Өнний үзэл ингэж байгаа шиг тийм төчлөөд байдаг. Ийм ажилтнууд юу штэ амьсгалын тасгал дээр одоо анзаарч туршихгүй хэцүү байна. Миний хувьд. За ажиллаараа шүү цаг нь очлоо. За баярлалаа. Би явчих уу та? Дүгнэлт. За тэгээд одоо дүгнэлт гэх юм бол одоо тэгээд олон одоо энэ амьсгалын орлогыг юу штэ ерөөсөө бид нар өөрсдийнхөө байгаа орчин амьд бий тийм ээ амьтан дээр тэр ерөөсөө хамгийн эцсийн одоо гол цөм нь бол тэр амьтан болон одоо амьд биеийн ертөнцийн цөсөл одоо судалж болох жишээлбэл үхэр нохой тийм ээ адуу мал дээр ялангуяа малын юм шүү дээ дуурай яах энэ юунуудыг одоо цөм болгож явуулах хэрэгтэй болол гэж бодож байна тиймээсээ миний одоо төгнөлт гэдэг нь тэтгэлэгтэй хамаа алга ингээд анхаарал тавьсан байхлаа. За, зэрэг тагша. Оон дэгрэш. Тэнцэрт мистер багш дуудачин болон хөгжмийн аяднуудтай ажиллах онцлог хүний яха. За, та бүхэнд өдрийн мэнд хүргэе. Хамгийн түрүүнд мэдээж концентрмейстер гэдэг хүний тухай ярихын зүйтэй ба. Концентрмейстер гэдэг нь бол гэдэг хүн бол дуулаа, хөгжим, бүжиг гэдэг өөрийн бүх хэлбэрт хамтран хөгжимдөг. Бүтэн найр хөгжмийн төлөөлөгч чадварыг эзэмшсэн хөгжимчин тоглогчд байдаг. Концентрмейстер юуны өмнө төгтөр хуурын өндөр мэдлэгийг эзэмшсэн мэдлэг боловсралтай хөгжимчин бөгөөд бүжигийн, дуулаачийн, хөгжмийн гэдэг төрлүүдэд одоогоор ажиллаж байна. Концертмейстер тавиасаас гадна авхаад самба хамгийн гол нь далга туршлага маш их шаардлагатай байдаг. Далга туршлагын цаг хугацааны явцад бий болж чадвар нь улам нэмэгдэж уран тогтоороо гацаачтай төвшиг толгой болж өгдөг. Тухайн уран бүтээлчийг бүх бие сэтгэл оюун ухаанаараа мэдэрч ямар ч үед найдвартай төвшиг толгой болж чаддаг байна гэдэг нь маш том алдарт юм аа. Концертмейстер зөвхөн сайн тоглогч байгаа зогсохгүй шаардлагатай үед бусдыг дагуулсан залах задар болох үйлч байдаг. Тухайн цохиолын дээд бол фактураас гадна 3 дахь мөрийг зэрэг хааж тоглодог гоцлооч бас ялгардаг юм аа. Миний хувьд 2006 оноос би өөрөө 2 дугаар курс оюутан байхаас авахлаад дуулаачийн тэмцээнд ардын жүжигчний жагсаа сайхан багшийнхаа удирдлагатай түүнтэй хамтарч бас одоо тэмцээнд ажиллаж эхэлж байсан. Тэгээд тухайн үед болохоор дуулаачтай хамтран хөгжмөдөх, дуучнаа сонсож хэрхэн дэм болох, оролт гаралт дээр толгой дохиж өгөх, амьсгаа авахт нь гараараа хамт амьсгаа авах гэж нэг шаардлагатай наадхын зүйлсийг практик дээр нь жагсаахан багшаатай би анх тэр ойлголтуудыг авч сурч эхэлж ирсэн байгаа. Тэгээд дуулаачийн мэдлэгийг сонгон суралцаж буй оюутнуудын хувьд дийлэнхийн хөдөө орон нутгаас зарим ирсэн хөгжмийн боловсрол мэдлэг тутамг байдаг дийлэнх юм. Тэдгээр оюутнуудад нэм төрөнд шаардлагатай зүйл бол ноот нөлөөлж, ноотны хэмжээ, ритмийг ойлгуулах байдаг. Нам уншихын тулд бидний бичиг үсэг хэрэг шаарддаг шиг хөгжмийн цагаан толгой болсон ноот, ритм, хэмжээг зөвшөөрөх шаардлага нь хамгийн түрүүнд тавигдах бөгөөд мэржлийн багш, концертмейстер багш, он сансгийн багш нарын хамтын ажил нь нэм төрөнд хэрэгтэй байдаг. Гэхдээ тухайн суралцагчийн хүсэл тэмүүлэл, мөрөөдөл, зорилгын хандлага хүчин чармайлт байхгүйгээр энэ бүгд боломжгүй лээ. Өмнөд сурагчид шилмэс ирсэн хүүхдүүдийн дарин нэгэн тэс өөр соёл орчин нөхцөл уур амьсгал засах гэж хэсэг хугацааг зарцуулдаг бол нөгөө хэсэг нь маш хурдан дасан зогсож чаддаг. Анг курс авах тусам дуулаачийн оюутнуудын дуулах зохиолууд хүндэрч зохиол, нарийн төвхтө ноотны бичиглэлд бага багаар нэмэгдэн орж ирдэг тул концертмейстер багшийн зүгээс бусад хөгжмийн оюутнууд сурагчдаас илүүтэй тусламж зөвлөгөө хэрэг болдгоо. Миний хувьд гэвэл би өөрөө оюутан багтаа дуулаачийн концертмейстер гараагаа эхэлжсэн бол улмаар буцуу хөгжим, ардын хөгжим, үлээвэр хөгжим, захур хөгжим, бүжиг, найрлт үгэд төрлүүдээр би өөр ажиллаж үзсэн. Цаашдаа ч гэсэн ингэж их олон зүйл сурлах хэрэгтэй гэдгийг би яса өөрийнхөө энэ зүйлээс өгнөлт хийж ирсэн. Тэгээд нэг талаасаа олон төрөл дээр дагнах нь их ач холбогдолтой байдаг бол тухайлбал тоглогддог ихэнх бүтээлүүдийг урын сандаа нэмэн судалж
Эзэмшин ямар ч үед хинтэйч хаан тоглоход бэлэн мэрсэн байдлаараа сайн тасалбай байдаг. Одоо нэг төрөлтэй дагнах нь. А нөгөө талаас зөвхөн нэг төрлийг барих бус залуу хүний хувьд олон тал дээр ажиллаж сурч мэдэн туршлага хуримтлуулах нь зайлшгүй хэрэгтэй юм а гэж би боддог юм а. Хөгжимчтэй ажиллах концептнестрийн хувьд илүү хялбар байдаг. Чуулгачдаас ялгарх нь хялбар гэдэг нь нэг талаасаа нот ритм хэмжээний хувьд суралцагчдад амт тоондох тусам асуудал гардаггүй учраас анхаарал хандуулахгүй байх бараг болдог. Концептнестр багшийн хувьд өөрийн тоглолтод илүү анхаарч хөгжмийн хилдэг уран сайхны тал дээр тоглоочдод зөвлөж хамтран санал болгох хуваалцаж ажилтдаг чиг шугам байдаг. Харин дуулачтай ажиллах нь бусад төрлөөс маш онцлогтой. Олон онцлог байдгаас би хоёр зүйлийг авсан байгаа. Концептнестр багш тухайн зохиолын эхлэлийг эрхэн тогсоноос дуулачийн сэтгэл зүйн бэлтгэлд шууд нөлөөлөн зохиолын үндсэн санаа мэдрэмжийг төрүүлж өгснөөр дуулач өөрийн сэтгэл санаагаа төлөвлөж бие бэлтгэж тухайн зохиолын утас санааг илэрхийлэх бэлэн болдог. За тэгээд хоёр онцлог маань нэгдүгээр бусад төрлөөс ялгарх маш том онцлог бол дуулач өөрийн бие махбод биеийн өгүүлхүйн нэрхтэн хөгжим болгон ашиглаж түүгээр уран сайхныг бий болгож байгаа нь хөгжимчнээс болон бусад төрлөөс ялгардаг юм аа. Махан биеийн хувьд хүний тухайн өдрийн байдал өөр өөр байдаг учраас хоолой амархан зүтгэх, зохиол зүйн дойр орох амьсгал авах, өнгө сонсохгүй, дээр доор дугуурч, дээд доор өмнөдөө хүрэхгүй байдал тохиолдох бол нөгөө төгөр өмнөхөөсөө ч илүү хүчтэй дугуурч, уурч, традер амьсгал авч, гялалзлаа дээд доор, дээд өнгөө, дээд өндөр өнгөө, доод өсгөн өнгийг авахынч үе байдаг. Хоёрдугаар онцлог маань дээд урдсанчлан суралцагчдын дийлэнхэн хөгжмийн хилдэг нот ритм зэрэг тухай ямар ч ойлголтгүй эрдэх тул концептнестр багшийн төвөөс тулж ажиллах шаардлага гардаг. Амх курс авах тусам дуулах програмууд нь хүндрэхийн хэрээр шаардлага өндөрлөх боловч оюутнуудын хувьд дийлэнхэн урдын ажил нот, он сонсгол, ритм мэдлэг тутамд хангалтгүй байдаг тул концептнестр багшийн хувьд зөвхөн өөрийн тоглох парт тоглолтонд анхаарах ямар ч боломж байдаггүй бөгөөд энэ хад дээр нэг үрчлэн анхаарч ажиллах шаардлага бий болдог. Тэр түүхэд ямар нэгэн тоглолт шалгалтын тухайн суралцагч дуулж байгаа зохиолоо сайн сураагүй эсвэл тухайн үеийн сэтгэл зүйн байдал, хоол, айдас, сандал зэрэгс хамаарч дуулж байгаа зохиолынхаа дунд алдаж, зогсох, хаана тийшээ өсөрч, андуурах, хөгжмөө сонсохгүй төрүүлж эсвэл татаж удаашрах, үгээ мартах гэдээ маш олон асуудал хэвшээд зөнгө тохиолддог. Мэдээж бусад төрөл дэлгэр зүйлс тохиолдох нь байдаг. Энэ бүгдэд дуулач концептнестр багш мөн мэрэгжлийн багш маш анхааралтай, мэдрэмжтэй байж ямар ч зүйл бэлэн байх шаардлага тулгардаг. Тэр ч бүхэл заашгүй тохиолдол сурагчийн хоолойд тасгал өгчсэн тийм тохиолдол бас байдаг. За ингээд эцэн дүгэн хэлэхэд дуулачийн мэрэгжлийн санаа суралцаж байгаа суралцагч тус бүртээ маш нарийн нэг үрчлэн ажиллах шаардлага гарч ирдэг болох нь миний дээр дурдсан бүгдээс анзаарэгдэж байна. Анхаарал татсан хэмжээнд байгаа нь харагдаж байна. Эдгээрээс дүгнэн харахад суралцагчдын хөгжмийн боловсрол, суур мэдлэгт маш сайн анхаарч хандуулж, цаашид энэ тал дээр хамтран ажиллах нь нийгмийн тэргүүний чухал асуудал болохыг өөрийн институтд төшөөллөө. Анхаарал татсан байлаа. За баярлалаа багшаа. Одоо Сансан Бат багшиг өрөө. Төмний бүхэн дунд хийсэн семантик шинжилгээ. Та санд сурал та бүхэн энэ үгэн гэдэгье. А төмний их хөвтийн дунд хийсэн семантик шинжилгээ. За хуран гүргийн үндэсээр монголчуудын дунд өн эртнээс удаан жил дуулж ирсэн дуул төмний их хөвтийн дууны талаар тулж дуурсан байдаг. А монголчууд болохоор төмний их төрийн давж хуур магнаа гурыг төрийн гурван дуу хэмээн мэрлэж дуулж ирсэн байгаамаа. А тэгээ найрандаа тогтмол дууж бай гэж таньсан төрийн гурван дууны нэг бол төмний их уртын дуу нь болохоор Баянбрат, Боржгон, Төв алах буюу Зүүн аймгийн аялгуугаараа амьдлага. Та тэгэл аялгууны цар хүрээ болон шүдгийн хэмнэл, чимэглэл, хоолой болон шээжний цоглог зэрэгс төрийн морины шашныг их ангилуудыг мөн нутг нутгийн аялгууны онцлогуудын семантикийн үүднээс судалсан юм а. Төрөг болохоор төрийн морины